Уу? Өглөөний мэнд, өдрийн мэнд, оройн мэнд. Одоо бол өглөө ч юм уу, өдөр, за өглөө болж байна. Тэгээд одоо би хэдэн цаг болж байна? Нэг 10 марав болж байгаа. Тэгээд одоо би гэрээсээ гараад сургууль дээр очноо. Тэгээд сургууль дээр очиод би ёо сургууль дээр очичоод ангийнхаа хүүхдийн нөгөө манай ангийн дарга байна штэ. Манай ангийн даргын урилгыг хийнэ. Тэгээд ёо манай ангийн дарга энэ төрсөн өдөр. За, би одоо ингээд Энхжингийн гудамд ороод ирлээ. Одоо Энхжинг очиж авнаа. Нохойд нь бариулахаас айж гин. Нохой нь уг нь уяатай ч гэсэн өө миний үс. Одоо Энхжин ингээд маань сурлахад үү яа юу яа гэж гараад ирнэ шүү дээ. Би цүнхтэй явж байгаа, цүнхэн дотор урилга хэдийн юмнуудаа авч явж байгаа. Гараад! Яаж яагаад намайг сонсч юу? Ангачин явж байна. Үе миний камер. Я одоо энд ингээ селфидээд явж байна. Оо, би ингэхгүй болвол миний энэ чинь нөгөө товч ингээ төмөр байхгүй юу те. Энийг цохиод аймар муухай дуугаргаад байсан юм билээ. Би нөгөө өмнөх парк яваа гэдэг бичлэг дээр зүгээр ингээ явцсан байсан. Ингэхээр өөр сонсогдох юм болоо гэж бодсон. Би эндээ заавал микрофон болооч тий. Яг гоё ингээд саяны хэсэг дээр бол яг гоё гэгээрж байгаа харагдаж штэ. Яг өмнөх видеон дээрээ нөө та нар үхмээр нөө гэдэг юу байсан штэ. Short байсан штэ. Тэрэн дээрээ уг нь комментэн дээр нь дараагийнхаа видео дээр Q&A хийсэн. Яагаад байгаа юм би? Чи ингээ гоё гэгээрж байгаа байхгүй юу? Надаас илүү манай Энхжин гэгээрээд бүр нисээд явчлаа. Царай магадгүй. Энэ сая Цэнхчин дүү нь аймар ноллоо. Дүү гинэ Есүгний дүү Цэнхчин ингээд камер нь ороод за болооч дээ. Одоо Энхжингийнх рүү явхаас өөр аргагүй боллоо. Үнси. Яг тэр ингээд долдугаар ингээд долдугаар ангид орж байгаа. Тийм хүүхэд бүр ингээд шалав норцсон. Есүгэн ингээд үсээ янзлаад бид нар ингээд Ёо, уучлаарай чинь. Ёо, энэ бүр аймар хэцүү байна. За, уучлаарай. Яг нэг нь ингээд унтчаад байна. Төрсөн өдрийн бүр яг мэдсэн. Яг эзэн ингээд унтчаад байна. Би аймар сонин үстэй байгаад. Энэс мах. Аль чи? Энэс нь байх уу? Innovation ашиглаад юм уу? Ямар гоё. Ёо. Ямар гоё юм бэ? Би аймар цагаан харагдаж байна. Баахан цагаан өгтөж явуул. Энэ нөгөө гэрэлтэй болохоор гайгүй байгаад байгаа байхгүй юу бас. Тэгээ энэ хэсэг гэрэлгүй жоохон тог дотор жоохон. Тийм. Яарсан царайтай. Жоохон гэл орой. Жоохон гэл. Би чи би үсээ боёо тэгэхгүй бол би аймар авцсан байв. Цаашаа. Энэ аймар гоё малгай тарлаа. Нох. Хараа хэрэггүй. Яг та. Бид нар бараг бүгдээрээ цагаан хувцас өмсчихжээ. Хүү. Хүү, чи зүгээр холдооч. Бид нарт болохоор ингээд харандаа марандаа юм нь байна. Энэ Энхжингийн фломастер, энэ миний фломастер, энэ савуу, скотч, энэ цаас надад байгаа хавтсаа танилцуулъя. Энэ дотор миний ирцний бүртгэдэг юм байна. Энэ цаана 9 сарын юу байгаа. Тэгээ энд миний хичээлийн хуваарь байна. Энд болохоор миний матих байна. Багш авч үлджээ гэдэг болохоор энэ миний англи хэлний материалууд байна. Тэгээд энэ миний ингээд зурсан зургууд байдаг. Энэ миний эрүүл мэндийнх байгаа. Гэхдээ би энэ дээрээ 40 авсан мөртлөө энэ дээрээ 95 авсан. Нэсэн. Аймар хүүхдээ байхгүй шүү дээ. Энэ үндэсний ичгийнх байна. Энэ түүхний, тэгээд энэ миний талархал малархал юмнууд байна. Энэ миний химийнх байна. Дүрслэх урлагийнх байна. Дүрслэх урлаг. Энэ уран зохиолынх байна. Мэдээлэл технологи. Энэ мэдээллийнх байна. Би мэдээлэл дээр 68 авсан байсан. Тэгээ энэ миний ертөнцийн нөгөө хоосон цаасууд байна. Энэ миний физикийнх байна. Тийм, тэгээд энэ болохоор ингээд хоосон цааснууд нь ингээд Одоо хийж байгаа. хавц дуусаа. Энд бас нэг аймар их түүх өрнөж байгаа. За. Энэ ингээд гоё. Чи годтой сууч. Йоо. Энэ хараа би энийгээ шалбарсан. Энэ хажуу талд нь сууч. Авч орлогоо үсрэж байгаа цүнхэндээ дарагдаад. Би нартаа ингэсэн. Гэтэ энэ ч яг дээ нэг аймар үүддэггүй. Өчигдөр зүгээр шкафаас юм авах гэж байгаа. Авч би бас туруугаа хэсэгцсэн байсан. Нэг чи А4 цаасаар гаргачих уу? Тэгээ. А4 цаас усаа юм уу? Энэ биш юм уу? Цулгуй цаас нэм үү? Дөрвөлжин цаас юм уу? Дөрвөлжин. Йой. Манай Исүн бислэг тавих гэж зовж байна. Яаж хийшлээ? Ээжи мами уучлаарай ээж. Хайртай шүү. Энд тандаа хязгааргүй хайртай шүү. Йоо яа. Сүүлдээ бүр анаа мэнэ хүртээ. Угсаа. Одоо ингэх юм уу? Энэ шиг харуулчих те. Хүүе би нэг юм хэлэх гээд шүү дээ. Манай нэм хэтрүү. Ингэчих заяа ингээд ингэчих. Тийм ингээд цавуулаад Тэгээд яг энэ хэсгийг ингээд гоё зуръя. Будъя. Тийм. Онцгойлъё. Зуръя будъя. Тэгээд яг ингэж будна нэстэ те. Ийм биш ингэнэ нэстэ. Тэгээд ингэж онгойлгоод ингээд ярилгаа аваад. Oh my god. Нөгөө би танд нэг инээдтэй зураг явууллаа. Аут хийсэн. Оо, тэр аавцсан уу? За яг гоо Исүг фокус. Оо. Яг наагаар да. Та тэр шүү Ээ Юсуг бахан гიშгцэн шүү дээ. Тэгээ баахан хүү. Яг энэ цаасан дээрээ л ингэж хүрээгээ хийх. дээ. Энэ урах юм биш үү? Энэ гол энэ хүү. Энэ? Энэ? Энэ зурчих уу? Тэгэл та. За тэгэл та. Одоо мань болно. Миний шүд. Арилгачаа тодруулахаар чи харахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Үгүй юу яаж юм. Би одоо амын яас илүү гарахгүй боллоо. Би будах гээд үзье. Би би Энэ баахан цэлж байгаа будчихаж. За би чи энэ шардан өнгө доотлон бодоо. Тийм шардан өнгө доотлон бодогдсон байх энэ дээр. Энэ болохоор Энэ тэгээд арьсны өнгө. Наа доотлон кейктэй. Энэ арь. Төрсөн өдөрт хүрэлцэн ирэхийг урьж байна зү. Аа. Энэ хар үдээ очив. Хайцсан бата би одоо хааш ийцэн бол одоо болохгүй Америк аа очлоо. Харц болов. Аа. Энэ хар багны гэр өгч. Энийг ганцтай тодруулах. Гүд гүд. Бид гарах Тийм л. Тийм юу партизаны одоо хэвчээ. Ичтрэн тэн үү? Миний пенал дотор байгаа та. Гурав чичдэг үү? Огоо. Тэгээс яах вэ? Би Би санаас. Энэ утсаа орж унтчих юм уу? Энэ багшийг үрээ наац. Зайгүй л тий. Тэгээ багш уур. Багш завгүй байвал яах вэ? Завгүй ч магадгүй шүү. Аа. Одоо энэ дээр нь гоё зураг зураарай заяа. Энэ хэсэг нь яагаад аа. За болцсон. Энэ хэсэг дууссан байна. Дараа. Яа. Дараа Аа та нэг эднийг хөөгөө нохоос усан шүү гэж хөөгөөдсөн. Тэгсэн юм үү? Тэгсэн чи шинэ хараа мэдэн шүү дээ. Нааш нь өөрөө Дрэвлэнд. Гэж жагаад би юу ч хийгээгүй байх чи what's this? What's this? Who is this? Хийсэн. Одоо энэ special харуулсан. Энэ болох Сайн ицсэн л. Нэг Йоо ёо. Хүлээж Зүгээр хийж байгаа даа. Явах болохоор. Тэгсэн тэрнээс нэг жоохон ичсэн нөгөө нэг донон байц. Мэдэхгүй. Тэгээд урд талаар нь ус нь орж ирэх болдог танаа нэг юм талдаасаар. Аа. Аян онгойлгоч гэсэн тэр жоохон урд талын тэр ном галгүй л төлөгч юм аа нөгөө хөргөн дуус мод чагалж гая ямар мод тийм хийж ийн нэг хоёр Яа, яа. Одоо нэг тэр ус мусаар чи оруулчих одоо. Ус мус арч гээд оруулчих үг нь л хоёр охин тийшсэн байна л манай. Агаа залгаад байна уу? Йоо на хөл мөлчин алж штэ. Бэлээр урт хөлтөө юм. Мэ. 5:34 оноос хүндэтгэсэн. Заавал бүгднгийнх нь нэрийг бичих ёстой юм. Yeah. Тэгсэн чинь учрал наа нэрнүүдээ болов л гэл. Ална шүү. Ахиад хий. Би энэ зогсож байгааг нь харлаа. Зогсож байгааг нь сууж байгаа юм. Сууж зогсож байгаа мосож байгаа гэх шиг. Сигма. Мм. Тан тарарарата. Тан тарарарата. Тан би бараг энэ дуунаас аймар залхдаг шүү дээ. Ус чинь ингээ зыз зыз гэдэг онцог гэдэг. Хуулийн сүнсний юм байна. Тэгсэн чи зүгээр биш үү? Аа. Тэгсэн тэр хоёр нийлж байгаа хэвээ болоо болтлоо үзье. За болцсон. 3 3 урилга. Одоо яах юм? Одоо энэ гурван урилга нь дахиад ийм цааснаас гаргах. Үгүй миний Хүмүүсийнх. Хүмүүс. Хүннүгүрэн. Би чи түүх тэр хэд авсан гэж бодож байна. Ээ муу л ах. Тэглээч нөгөө яг тайлбарлаж ирсэн хэсэг дээр нь шүү дээ. Тэр үед манай ангийнхан аймар орлоодсан байхгүй юу? Харин тийм би нөгөө бүр Ард ирж яхад бүр ёо. Мангар гэдэг юм. Баримжаагаараа гээл нэг нүгээр л хийчих л та. Жуачгүй буар. Буар хийш. Ямар удаг да? Аа тоо халуураад. За имэйл аргаж руулж гэдэг. Тэгсэн үү? Тэгсэн Би аймар нэр хоол оруулж. гоо гэж яа. Чи өөрөө тэгээд Чадна. чадчихвал яа. Харин чад. Чи надаас илүү аймар гоё зурдаг болно шүү айгүй бол. Тэгснээ чадчаад Тэгээ би чамайг Би хүрээгээ ээжтэй би будъя да. Би будах дуртай шүү дээ. No. Зүгээр л хийгээд үзээ ихчээ. Хийхгүй бол Тэгэхгүй бол цаг нараа Одоо амжихгүй байна. Гэхдээ наадахаа зүгээр будна штэ. Би будан гээд Аа байдаг. Яагаад байгаа юм? Сүртэй юм чинь. Яаж сүртэй чид юм? Би чи тагтээ. Зүгээр. Яг үнэндээ энийг хийхэд маш хэцүү байна. Don't чимээ. Тэ? Чи мэдэхгүй юм чинь би мэдэхгүй шүү дээ. Чи улаан өнгөөр би тэнгэр юм. Адилхан байна уу? Үгүй биш. Ямар хэцүү. Яах ч байлва. Яа миний өөр. Яа эсвэл хүмүүс ах юм аа. Юу жигсэн гурил. Хаа жигсэн гурил. Наач. Да да да. Энэ нарыг ухтаад хавлын салхи удаа шүү. Уяа чи наа. Нуруунд ч сайхан хэллэг гэж. За чи би арилаа шүү. Сүрдүүлээд идэв. Чүмс аа шүү халуун шүү. Ялан шүү гээ. Тэгсэн шүү. Илүү. Халуун шалан шүү гэсэн тийм. Аа. Би сая ална шүү гэсэн. Үгүй. Наа чи яаж бүх юм. Би ална шүү гэж хэлээгүй л шүү дээ. Хэлсэн шүү. Сая бол хэлээгүй. Яа. Тэгэхээр би төсөөлөөр л очиж шүү. За болсон. Болсон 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 болсон. What the hell? What the hell? Чи одоо надад зурх уу? Биш ээ, чи ахин намайг татаа. Үгүй сая яг ийм юм байсан те. Ийм юм байсан те. Тэгэхээр ингээд ингэж бууддаг юм. Юу аймар тэнэг зөөлөн зурдаг. Ийм юм байсан биз дээ. Цааш би өөр төсөөлөөр бодчих. Ингээд ингээ эргэдэг юм байна. Йоо, би ямар нарийнхан биз. Яа. What the Яа. hell? What the hell? Яагаад байгаа юм бэ? Яа. Би яагаад байгаа юм бэ? Сэтгцэн өвчин хөдөлж. Хөдөлсөн биш. Хөдөлсөн гэдэг. Юу хөдөлсөн юм чи? Жоохон солиороод байх юм чи. Би чи миний нүд бүрэлзээд бай. Урилга гэдэг чинь энэ үшээс. Ишээс. Initiation гэдэг үү? Initiation. Орчуулаад өгөх. Юу амьсгаа гүйж гэж үгүйч шít. Хүрч яах гэж байгаа. Манайхаа нэг нь уучгаар залгаарай. Болох төрсөн өдөрт Нууцгаа зүгээр үү? Амьд уу? Залгаарай, залгаа, залгаа. Зам дээр явж байгаа. Үгүй ээж асууж алгасан юм. Тий, сайн нэрээ залгаад тий тий. Зз гэдэг. Гэсээр гоч нууц нууц. Яагаад вэ? Аа би ээжүүдээ хайраа хас. Нэрээ. Үгүй. Алин шүү. Харин л та. I am too ууртай. Too much, too much. 1 2 3 4 5 6 7 Me too, me too, me too. Ли ли ли. Me too. Me three. Өөр нүдэн дээр хатаадах юм. Хатаад бүр ингээд Хэн тэгээ хат гээд байгаа. Будагч тий. Бид нар нүрээ буддаггүй шүү. Бид нарын оригинал царай. Дуртай юм. Ийм ийм. Би baby pink. Like I like pink. Би baby pink цэвэр дуртай. Одоо сая юмаа хийгээд дууссан цааснууд нь надад байгаа. Тэгээд ямартай ч өнөөдрийн бичлэг дууслаа. Маргааш цугларна гэсэн. Тийм болохоор өнөөдрийн бичлэг part 1 нь байх болно. Тэгээд part 2-оор уулзъя. Тэгээд баяртай.